Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтлагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Би та нарт нэг зүйлийг хэлье. Та нарын гин нүгэл зүгээр л халахлагдсан биш, тэднийг та нараас бүрэн холдуулсан. Бурхан тэр гин нүглүүдийг огтхон ч сандгүй. Тэр тэдгээрийг хамгийн баруун зүгээс хамгийн зүүн зүг хүртэл холдуулсан тул өдөр бүр нь шинэ өдөр бүр бөгөөд та нар ч гэсэн шив шинхэн эхлэлийг авч болно. Өөрийн гэсэн эрүүл дүр төрх ямар байдгүй. Хэрвээ би таны гэртээ очиод өөрийн гэсэн дүр төрхөө эрүүл байлга гэвэл та ямар дүр төрхийг бий болгох вэ? Тэгвэл би танд багахан санааг өгье. Өөрийн гэсэн эрүүл дүр төрхтэй хүн Бурхан намайг бүтээсэн гэж хэлж чаддаг юм. Та санамсаргүйгээр бүтээгдээгүй бөгөөд та ихээхээ хэвлээд Бурханы гараар зоригтой, болгоомжтой, эмх зэгцтэйгээр бүтээгдсэн. Та энэ дэлхий дээр өөр хиндэж хизээч давтагдаагүй өөрийн гэсэн өвөрмөц хурууны хээтэй. Та бол өвөрмөц нэгэн бөгөөд өвөрмөц зүйл гэдэг нь хаасаагүй үргэлж давтагддаг альва зүйлээс хамаагүй илүү үн цэнтэй байдаг. Тань зориулсан зорилго Бурханд байдаг бөгөөд тэрээр таныг ямар ч нөхцөлгүйгээр хайрладаг. Эфес 1:4-5 дугаар ишлэлд би дуртай. Биднийг түүний дотор сонгосончлон хайраараа. Би бол сонгогдсон гэж бүгдээрээ хэлнэ үү? Дахиад хэлээрэй. Бурхан зүгээр л тантай холбогдоод салахгүй байгаа юм биш. Тэр таныг сонгосон. Тэр таныг өөрчлөө авсан бөгөөд яг үнэндээ Христийн дотор биднийг өөрийнхөө болгон өөрчилж авсан юм. Тэр биднийг өөрчилж авсан. Бид тэрнийг хүртэх ёстой доо биш. Бид Есүст итгэж тэр биднийг Христ дотор хардгаас болсон юм. Тэрээр биднийг Христ доторх нэгэн болгож энэ ертөнцийн суйраас биднийг өөртөө өөрчилж авсан юм. Энэ юу гэсэн үг вэ гэвэл таныг ямар нэгэн буруу эсвэл зөв зүйл хийхээс чинь ч өмнө таныг сонгосон гэсэн үг юм. Би таныг мэдэхгүй байна. Гэхдээ миний хувьд хүн болгоно сонгогдохыг өөрчлөгдсөн нэгэн байхыг хүсдэг гэж би боддог. Библиэлд биднийг тэрний нүдний цэцэг юмаа гэсэн бөгөөд хэрвээ та энийг хэтэрхий сүнслэг байдлаар харалгүй энэ тухай зүгээр л нэг бодоод үзэх хэрэгтэй. Та дэлгүүр рүү явж байна маш их хөлсөн болохоор нэг алим авах гэж утсан. Гэхдээ та шууд очиод зүгээр харалгүйгээр ямар ч хамаагүй алимыг аваад үнийн төлдөггүй үстэй. Тэрний оронд та хэд хэдэн алимыг сонгоод сайн гихчийн шилж байгаад таны хувьд хамгийн шинэхэн гэсэн алимыг авдаг. Гэтэл Бурхан таныг тэрний нүдний цэцэг юмаа гэж хэлсэн. Та бол тэрний сонгож авах алим юм. Яаж бид бүгдээрээ тэрний нүдний цэцгийг олох вэ гэж та асууж магадгүй. Яагаад гэвэл Бурхан бол Бурхан учраас л тэрээр бүх зүйлийг бүх хүний төлөө яг адилхан цагт хийж чадна. Тиймээс ч тэр та бол онцгой нэгэн, та бол шилдэг нь, та бол хамгийн чухал нь гэж хэлж чаддаг бөгөөд тэр энийг чин сэтгэлээсээ хэлдэг учраас тэр хүн болгонтой яг адилхан цагт тэрхүү онцгой дотн харилцаатай байж чаддагт оршдог. Тиймээс та өөртөө дуртай болох шийдвэр гаргах хүртэл чинь би өнөөдөр эндээс таныг гаргахгүй шүү. Би 10 кг орчим илүүдэлж энтэй тул яаж өөртөө дуртай болох вэ гэж хэлж магадгүй. Тэгвэл би танд нэг үннийг хэлье. Хэрвээ та өөртөө бага зэрэг ч гэсэн дуртай болж эхэлвэл таны жин хасагдаж магадгүй шүү. Яагаад гэвэл бид хинбэ гэдэгтээ өөрсдөө дургүй болох тэр үед бидэнд тохиолддог нэг зүйл бол бидний дотор нэгэн хоосон орон зай үүсдэг бөгөөд бид үлсээгүй юм идэх шаардлагагүй мөртлөө хоосон орон зайгаа хоолоор дүүргэхийг оролцдог. Зөвхөн Бурхан л өгч чадах түүний дүүрэн байдлаар бид үлсдэг бөгөөд гэхдээ энэ тусдаа нэг номлолч гэсэн надад өнөөдөр энэний тухай ярих цаг алга. Хэн нэг энэ тухай жаахан ч гэсэн ойлгож байна уу? За яах вэ зүгээрээ? Тийм учраас л зарим үе та юу ч хийсэн байх хамаагүй тэр нь хизээж таны хоосон орон зайг нөхөж сэтгэлээ чинь дундуур байлгаж дүүргэж чаддаггүй. Яахан 6 дугаар бүлэгт Есүс миний махыг идэж цусыг уусан бол та нар хизээж үлсэхгүй. Та нар хизээж цангахгүй. Би бол амийн хол, би бол амийн талх, би бол амийн ундаа гэж хэлдэг.
Энэ бол салангат номлол гэж би өмнө хэлсэн ч гэсэндээ. Хэрвээ та Христ дотор хэн гэдгээ мэдээд өөрийгөө тэнцвэрт байдлаар хайрлах шийдвэрийг гаргах юм бол таны амьдрал дах маш олон зүйл чинь засагдахыг та хараад үнэхээр гайхах болно. Та нарт л гэж хэлэхэд хэрвээ та энийг дахин сонсож байгаа бол энэ нь танд сайн сануулга болно. Харин та энийг анх удаага сонсож байгаа бол энийг гүнзгий ойлгох хүртэл чинь баггүй хугацаа шаардах болно. Яагаад ч юм бүү мэд бид өөрсдийгөө сайн биш гэж үзэх нь сүнслэг байдал гэж бид боддог. Би бол зүгээр л нэг ядуу, арчаагүй, дорой, гэм нүгэлтэн би зүгээр л нэг аимшигтай нэгэн. Бурхан минь намайг уучлал, бурхан минь намайг уучлал, бурхан минь намайг уучлал. Заримдаа бид иймэрхүү байдал өөрсдийгөө оруулдаг. Саяхны нэг өглөө би бас тэгсэн. Энэ баг бидэнд зуршил маягтай болчихсон байдаг. Тэр өглөө яагаад ч мэдэхгүй би бурхан минь намайг уучлал гэж хэлэхэд минь тэр юуны төлөө гэж надад хариулах шиг санагдсан. Энэ баг бид өөрсдийнхөө төлөө байнга уучлалтгүй жоох ёстой юм шиг байдгийн маань шалтгаан нь бид бүгд өөрсдийгөө гэм нүгэлтэн гэдгийг мэддгээс болдог гэж би боддог. Ийм учраас бидэнд Есүс хэрэгтэй. Бид өөрсдийнхөө хийсэн гэм нүглийн төлөө гэмших ёсгүй гэж би хэлээгүй. Библиэд хэлэхдээ та нар гэм нүглийнхээ төлөө уйл гэмш. Тэрч битгий илгуунгил гэсэн байдаг боловч би эндээс яг юуг нь сурсан бэ гэвэл хурдхан шиг гэмшиж аваад Христийн дотор би хинбэ гэдгийг болон Бурхны надад зориулсан сайн сайхан зүйлсийг мэдэж авахын тулд буцаад энэ дээр анхаарлаа хурдхан шиг хандуулдаг. Юудэ хүмүүсийн тэмдэглэл нэг баярын тухай саяхны нэг орой номлол дээр би тэдний баяр ёслолынхаа тухай зааж байхдаа дуртаж амжаагүй. Тэд нар баяраа гайхамшигын 10 өдөр гэж нэрлэдэг байсан бөгөөд юдэчүүд тэр баяраараа 10 хоногийн турш гэмшдэг байсан. Гэтэл одоо би тэр бүхний Христийн дотор хэдхэн секундэд гэмшээд л амжуулчихна. Тиймээс хэтэрхий шашинтлаг байдалтайгаар надтай битгий хандаарай. Нэрэ жаахан хүлээгээрээ та өөрийгөө би бол үнэн сайн гэж бодох хэрэггүй. Тэгвэл та дараах цөөхөн үгийг орхигдуулсан байна гэсэн үг бөгөөд тэрээр Христийн дотор хэмээх үг юм. Сонстоо би тэрэнгүүгээр хинч биш гэдгийг мэднэ. Энэ нь яг юу ч бишээс долоондор гэсэн үг. Харин та энэ амьдралдаа ямар нэгэн ялтыг хүсэж байгаа бол тэрэн дотор та хинбэ гэдгийг мэдэж авахын төлөө чармаах хэрэгтэй. Би Паулыг мэднэ. Би Есүсийг мэднэ. Харин та хин юм бэ? Хинэгийн энэхүү эрх чөлөөг хүлээ аваарай. Энэ үдшиг би хуучин цагийн нэг сайхан хашгирааныг сонсмоор байна. Та цаашдаа өөрийгөө үзэн ядахаа болж бас өөр хүмүүстэй өөрийгөө харьцуулах хэрэггүй болсон нь хичнээн гайхамшигтай зүйл болохыг та ойлгож байна уу? Та өөр хин нэгэн шиг залбирах шаардлагагүй. Та бас өөр хин нэгэн шиг Библийг судлах хэрэггүй юм. Энэ дэлхий дээрх хамгийн айц хөрмөр зүйлсийн нэг бол намайг их сургууль сурж байх үед ямар нэгэн зүйлд сонгогдохгүй байх явдал байлаа. Тэр үед тэд энэхүү шалт эмээ зүйлийг хийдэг байсан бөгөөд энэ нь юу байсан бэ гэвэл бид биеийн тамирын зааланд явагддаг үйл ажиллагаануудын нэг болох гар бөмбөгийг тоглодог байсан юм. Биеийн тамирын багш бүхэл бүтэн ангийн өмнө гарц зогсоод 2 багшийн ахлагчаар 2 хүүхдийг сонгон томилдог байсан. Та нарын заримчид толгоогоос ихсэрч байна гэдэг чинь та нар бас энийг санаж байна гэсэн үг. Багийн ахлагч нар урагшаа гарц зогсоод би чамайг багтаа авмаар байна гэхэд нөгөөх нь бас би чамайг багтаа авмаар байна гин. Энэ мэдчлээ. Энэ дэлхий дээрх хамгийн айц хөрмөр зүйл нь бол тэд байгаа хүмүүс хамгийн сүл дуудагдах үедээ таныг хинч хүсэхгүй байгааг мэдрэх тэр мөч байдаг. Ямар айц хөрмөр байдаг байсныг би одоо санаж байна. Тийм ээ, одоо хүртэл санаж байна. Хэнийг энийг санаж гин үү? Хөөх тэгэхээр та нарын олонч нэг тиймэрхүү байдалтай. Тэр үед бид нар өөр ертөнцид амьдарч байж. Би нэг дундаж хэмжээнд тоглодог гар бөмбөгчин байсан. Би мэдээж тийм сайн биш учраас хамгийн ихэнд 2 дугаарт 3 дугаарт тэр зүтгийл дунд хавьд нь ч дуудагддаг байлаа. Ганц талархах зүйл бол ихэнхдээ би хамгийн сүүлд зогсоод үлддэг нэгэн байгаагүй ч
Өнөөдөр хамгийн сүлд үлдэх нэгэн байж магадгүй гэж бодогдох. Яг тэр агшин хичнээн айдас хүрмээр байдаг байсан гэж. Харин та өнөөдөр эндээс явах үедээ хизээж Бурхны сонгох хамгийн сүүлийн хүн биш байх болно гэдэгт бат итгэлтэй байх явдал юм. Тэр таныг аль хэдийн сонгосон, таныг онцгой нэгэн гэдэгт тэр аль хэдийнэ итгэдэг бөгөөд тэр таныг хүсдэг. Хинч намайг хүсэхгүй гэж та дахин хизээж бодох хэрэггүй бөгөөд учир нь Бурхан таныг хүсдэг юм. Та бол тэрний хамгийн хайртай хүүхэд. Та бол тэрний нүдний цэцгий. Тиймээс та цуглааны тэр хойно суугаад бусад хүмүүсийг харахтаа танд байхгүй зүйл тэдэнд бий гэж бодохоо ойлгох хэрэгтэй. Тэдэнд юу байгааг би танд хэлье. Тэдэнд Бурхны өгсөн бэлэг авьяас бий. Танд ч гэсэн Бурхны өгсөн бэлэг авьяас байгаа бөгөөд Бурхны нүдэнд бүх бэлэг авьяас энэ тэнцүү харагддаг. Та зүгээр нэг суугаад байлгүй бусад хүмүүсийн бүх юм нь шулуун дардан замаар явж байгаа мэт бодон тэднийг биширдгээ зогсоох хэрэгтэй. Яагаад гэвэл бид бүхний хинийхэнч бүх зүйл бүрэн цэгцрээг байгаа. Бурхан талархдаггүй бол та талархаж эхлэх хэрэгтэй. Биднийг Христ дотор хайраараа сонгож авсан. Биднийг өөрийн болгон өөртөө өөрчилж авсан. Таны мэдэх ёстой хоёр дахь чухал зүйл нь та бол үнцэнтэй. Мос үнс таныг ямар ч үнцэнгүй гэж бодогдуулахыг хүсдэг, тийм үү? Би энд юуны төлөө байгаа юм бол надад хийж байгаа юу байгаа юм бол? Би зүгээр л нэг ээж гэж хэлэх нь хамгийн муухай зүгээр буруу зүйл юм. Ээж нар бол энэ дэлхий дээрх хамгийн агуу хүмүүс үлээ. Тэд бол үнэхээр жинхэнэ гайхамшигтай хүмүүс. Үр хүүхдүүддээ нөлөөлөх, гэр орондоо нөлөөлөх таны нөлөө. Эхнэр хүний гэр бүлдээ бий болгодог тэр уур амьсгал бол үнэхээр чухал зүйл юм. Харин та юу ч хийж байсан хамаагүй хизэж муухай зан гаргадаггүй манай нөхөртэй суугаагүй л бол. Хэрвээ ээжил баяр хөөргүй бол хинч баяр баясгалангүй гэж хэлдгийг мэднэ үсттэй. Зарим тал дээр энэ бол үнэ. Та бол үнцэнтэй нэгэн. Бүгдээрээ Зефания 3:17-г харцгаая. Та энэ ишлэлийг өмнө нь ерөөсөө харж байгаагүй бол энэ нь баярын уухан ишлэл юм. Чиний бурхан эзэн аврагч дайчин та нарын дунд байна. Тэр та нарын дээр баясал хөөртэйгээр баярлана. Тэр өөрийн хайр дотроо чимээгүй байна. Тэр та нарын дээр баярын уухагаар баясах болно. Тиймээс та өглөө болсонгуудаа л таны санаанд хамгийн түрүүнд өчигдрийн хийсэн буруу зүйл чи орж ирсэн бол энэ нь Бурханаас биш муу сүнсийг хийж байгаа юм. Яагаад гэдгийг та мэдхүү? Муу сүнс таныг шинэ өдрөө эхлэхээс өмнө амьдралдаа тохиолдож байгаа бүх болохгүй зүйлүүдийнхээ тухай бодоосоо гэж хүсдэг. Тиймээс би таныг өглөө эрт босонгуудаа муу сүнстэй шууд тэмцэж эхлэрэй гэж хүсэж байна. Хэрвээ танд дээрх шиг бодол орж ирэх юм бол амаа нэгэд Бурхан надад хайртай гэж хэлээрэй. Дараагийн удаа тэр дахиад ямар нэгэн худал зүйлийг танд хэлхийг оролдох юм бол би онцгой нэгэн. Би бол үнцэнтэй гэж хариулаарай. Би ч гэсэн муу сүнстэй байнга тэмцдэг. Би тэрэнд бид энэхүү тоглоомыг бүхэл өдөржингөө тоглож болно гэж хэлдэг. Саяхны нэг өглөө би өглөөнийхөө явгаа алхахыг хийж байх үед би ер нь өглөө бүр алхдаг л да. Зарим нэг шалтгааны улмаас муу сүнс миний бодол санааг хүмүүсийг буруутгасан, шүүмжилсэн зарим нэгэн бодлуудаар дүүргээд байсан. Би та нарт нэгэн зүйлийн тухай хэлэхээс өмнө миний эхэлж хэлэх зүйл бол хэрвээ бид уруу таталтанд орвол бид байнга өөрсдийгөө буруутгах сэтгэлээ зовоодог. Тэгэхээр та нарт нэг зүйлийг хэлэхэд уруу таталт бол гим нүгэл биш юм. Уруу таталт бол уруу таталт бөгөөд та тэрхүү уруу таталтыг эсэргүүцэж чадах юм бол сэтгэл санааны хувьд ямар ч байсан хамаагүй. Бурхныг үргэлжлүүлэн дагуул маш сайн хэрэг юм. Тэр үед намайг гэрийнхээ ойролцоо алхаж явхад эдгээр бодлууд орж ирэх тоолонд би муу сүнс амаа тат гэж 3 удаа чанга дуугаар хэлэх шаардлага гарсан. Жаахан алхсны дараа өөр нэгэн бодол мөн л орж ирэхэд муу сүнс амаа тат хэмээн хэлсээр байв. Энэхүү 3 удаа тэнцсний эцэст муу сүнс л амаа татахгүй бол би амаа татахгүй гэдгийг тэр ойлгосон. Та муу сүнстэй эсэргүүцэн ярьдаг уу?
Есүс тэгдэг байсан. Сатан надаас хол. Чи миний замыг бүгэлж байна. Чи надад саадуулж байна. Муу сүнс амаа тат гэж тэр хэлдэг байсан нь яг л ингэж хэлхийг хүссэн учраас л тэгдэг байсан. Та нарын заримч амьдралдаа нэг ч удаа ингэж хэлж үзег байх. Та муу сүнсийг байнга сонсож тэрний худал үгнүүдийг хүлээн зөвшөөрч таны тухай тэрний хэлдэг бүх зүйлд нь итгэдэг. Хэрвээ та гэртээ очиод тэрнийг эсэргүүцэхгүй бол цуглаан дээр очиод муу сүнс амаа тат гэдэг дуу дуулах хэрэггүй. Бидний дайсан ууртай байна. Харин та бэлтгэгдэж байна. Та гэртээ очиод аюултай нэгэн болоход бэлэн болж байна. Таны мэдэх ёстой 3 дахь зүйл бол таны үнцийн бусд хүмүүс таны тухай юу гэж боддог эсвэл тэд танд хэрхэн ханддаг байдлаар огтхон ч хэмжигдэхгүй. Харин Бурхан таны тухайд юу гэж хэлдэг вэ гэдгээр хэмжигддэг. Хүмүүсийн оршин суудаг хамгийн том шорон бол бусд хүмүүс тэдний тухай юу гэж боддог бол гэсэн тэрхүү айдас юм. Жинхэнэ эрх чөлөө нь хий нэгэн бидний бусдад хүлээн зөвшөөрөгдсөн эсэх болон үн цэнийн тухай бидэнд хэлэх шаардлагагүй тэр байдлаас ирдэг. Та үсээ засуулсан юм уу? Эсвэл нэг жижиг сажиг шин зүйлтэй болох үед хүмүүс таны шинжлэгдсэн зүйлийг чинь тэдэнд таалагдсныг хэлэх хүртэл та өөртөө төрж байгаа тэрхүү сэтгэл ханамжаа хийн чадахгүй гэж хүмүүс боддог. Таны шинэ хувцсны талаар хинч дурсахгүй бол миний хувцс тань таалагдаж байна уу гэж бусдаас бид асуудаг хэрнээ. Таалагдахгүй байна гэвэл бид тэдэнд уурладаг. Миний туслах маш ухаантай. Би тэрэнд өнөөдөр өглөө авчирсан нэг хүрмээ өмсчлөө. Энэ амралтын өдрүүдэд би уг нь энийг өмснө гэж төлөвлөөгүй л дээ. Гэхдээ энэ хэрэг болж магадгүй гэд авчирсан. Миний өмсдөг стилийн хүрмнүүдээс арай л өөр стилтэй гэж хэлээд энэ надад зохиж байна уу гэж асуухад тэрээр танд ер нь ямар ч хувцас гой зогдог гэж хариулсан. Тэр үед надад заавал өөрөөр хэлбэл энэ хүрм тэрэнд таалагдахгүй байна гэсэн үггүй гэсэн бодол орж ирсэн юм. Тэр надаас илүү ухаантай, илүү ийдэг. Өгөөч хам таалагдахгүй байгаа юм байна гэж би шууд хэлдэг байж. Та нараас нэг иймэрхүү юу? Хэрвээ та дуртай бол тэрнийг өмс. Та хийх зүйлийнхээ төлөө бүх хүмүүсийн дэмжлэгийг заавал авах шаардлагагүй. Энэ нь та нарын хувьд хэтэрхий их хэрэг чөлөө болох эсхийг би мэдэхгүй байна. Та нар нэг л санаа аашлаад байна. Таны хийх ёстой 4 дахь зүйл бол та өөрийн гэсэн эрүүл дүр төрхтэй бай гэвэл. Би өөртөө дуртай, би өөрийнхөө хийдэг бүх зүйл дуртай биш гэсэн өөрийгөө үл оршин. Есүсийн нас баралтаар дамжин надад өгөгдсөн тэрхүү амьдралыг би сүрүүлэхийг эсэргүүцдэг. Би өөртөө дуртай, би өөрийнхөө хийдэг бүх зүйл дуртай гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Би өөрийнхөө хийдэг бүх зүйл дуртай биш ээ. Заримдаа би зарим нэг зүйлийг хийснийхээ дараа Жойс минь гэж боддог. Хийснийхээ дараа үнэхээр дими юм хэллээдэ гэж боддог ч дэлхийд дахин сонсохын тулд номлыг мань хуурцган дээр шууд бичдэг. Та нар Жойс минь гэж хэлж болно. Би өөрийнхөө хийдэг бүх зүйл дуртай биш боловч өөртөө дуртай гэдэг ямар нэг барцсан байдлын улмаас хэлээгүй шүү. Бурхан биднийг өөрсөдөө дуртай байгаасаа гэж хүсдэг гэдэгт би итгэдэг. Тийм ээ. Энэ тухай жаахан бодож үзээрэй. Тэгээд энийг ухаарч ойлгох нь гэдгийг чи харъя. Та нэг зүйлийг мэддэггүй. Та өөртөө дуртай болох тусам хүмүүст та улам таалагдаж эхэлдэг. Та өөртөө дуртай болох тусам та улам л илүү найзтай болж эхэлдэг. Яагаад гэвэл хүмүүс таныг өөртөө дуртай болгохын тулд танд тусалж дэмжиж байх ёстой тэр үүргийг гүйцэтгэх дургүй байдаг. Энэ бол маш хэцүү үүрэг. Яагаад та зүгээр л өөрийнхөө талаар сэтгэл өөдрөг явж болохгүй гэж. Ингэснээр би таны сэтгэлийг өөдрөг байлгахын төлөө чармаан зүтгэх хэрэггүй болно. Хатагтай нараа гэртээ очиж таныг баяр хөөртэй ойлгох үүргийг нөхөртөө битгий даатгаарай. Чи намайг баяр баясгалтай байлгахгүй, чи миний сэтгэлийг өөдрөг байлгахгүй. Чи намайг баяр хөөртэй байлгахгүй.
Чамайг дэмждэг хүмүүс байдаг бол энэ муу зүйл гэж би огтхон ч хэлээгүй. Гэхдээ хэн нэгнээс үргэлж сэтгэлийн тусад юм авч явах ёстой нэгэн гэж өөрийгөө битгий бодорой. Тэрнийг Бурханаас аваад сэтгэл зүрхэндээ шингээ. Бурханы надад хэлсэн хамгийн сайхан зүйлүүдийн нэг бол яагаад гэвэл би ч бас ингэдэг байсан. Дэв энийг хийсэнгүү, Дэв тэрнийг хийсэнгүү гэж байнга үгэлдэг байхад Бурхан надад чи баяр хөөртэй байхын тулд Дэвд хариуцлага хүлээлгээд байгаагаа хийзээ болох вэ гэж хэлсэн юм. Хэрвээ та нарын зарим нь гэрэлсэн хүнээ таныг үргэлж баяр хөөртэй болгох ёстой. Тэр үүргээс нь чөлөөлж өгвөл гэртээ хараад маш сайхан гэрэлсэн амьдралтай болно. Таны энэ амралтын өдрүүдэд энэ дэрсний үр ашиг нь гарлаа да. Та энэ амралтын өдрүүдэд энэ дэрснийхээ үр ашгийг гаргалаа да гэж хэлэх юм сонсч байна уу? Та гэртээ очиод миний хэлсний дагуу хийвэл нөхөр ч магадгүй дараа жил таныг дахиад энд ирүүлэхийн төлөө танд хахуурж өгч магадгүй шүү. Тэд та нарыг дахиад яваад өгөөч хэмээн гуйх болно. Дараагийн зүйл бол надад алдаа дутагдал болон сул талууд байгаа боловч бас чадварлаг байдал болон хүчрхэг талууд бий. Соломоны дуун 4:7-д Хонгор минь чи бүхэлдээ үзэсгэлэнтэй бөгөөд чамд ямар ч өөсөв алга гэдэг. Хөөх. Энэ ишлэл Библиэд байдаг нь үнэхээр гайхалтай. Соломоны дуу номыг ойлгоход баг зэрэг бэрхшээлтэй байдаг. Тэр номд өгүүлдэг ямааны ус болон зарим нэг зүйл надад байхгүй ч тийм зүйлүүдтэй болохыг би тэмчих хүсэхгүй байна. Гэхдээ энэ нь Бурхан болон түүний хүмүүсийн хоорондох хайрын түүх юм. Хонгор минь чи бүхэлдээ үзэсгэлэнтэй бөгөөд чамд ямар ч өөсөв алга гэдгээс би та нарт нэг зүйлийг хэлж өгье. Бурхан таны зүрх сэтгэлийг хардаг. Бидний хийдэг буруу зүйлсийг тэр мэддэг бөгөөд тэрээр биднийг ятгаж, биднийг засч залруулдаг. Талархууштай зүйл гэвэл тэр бидний дотор нэгэн сайн үйлсийг эхлүүлдэг бөгөөд энэ нь энэ дэлхийд амьдрах бидний хамгийн сүүлчийн өдөр хүртэл үргэлжилдэг. Мөн бидний дотор эхлүүлсэн сайн үйлсээ тэрээр бүрэн дуусгаж эцэст нь хүргэдэг. Бидэнд мэдээж хэрэг өөрчлөгдөх ёстой талууд байдаг бөгөөд заримдаа бид зөвхт бос зүйлсийг ч хийдэг. Гэхдээ намайг сайн сонс. Есүс эдгээр дээр анхаарлаа хандуулдаггүй. Та бүхнийг энэ үнэнд итгүүлээ ятгахад надад ердөө 8 минут л үлдсэн байна. Тэр танд байгаа алдаа дутагдлууд дээр чи хизээч анхаарлаа хандуулдаггүй. Яагаад гэвэл тэр таныг сонгохоосоо таны өмнө нь хийж байсан бүх буруу зүйлс алдаа дутагдлыг чи аль хэдийнэ мэдэж байсан. Бурхан тантай зүгээр л нэг наалдчихсан биш. Тэр таныг хүсдэг. Тэр таныг хүсдэг. Бурхан бүр ярьж жамжаагүй байхад бидний амнаас гарах үг бүрийг мэднэ. Ер нь миний хамгийн том дутагдлуудын нэг бол ялангуяа би ядарсан, бухимдсан, эсвэл яг тиймэрхүү мөчүүдтэй ястаа нэг хачин тэнэг зүйлүүдийг хэлдэг. Иймэрхүү тэнэг үгсийг бид хэвчлэн хамгийн ойр дотны гэсэн хүмүүстэй хэлдэг нь тэд бидэнтэй байнга хамт байдаг тул биднийг аяндаа уучлалдагт оршдог баг. Би өөрийнхөө тэр байдлалд үнэхээр дургуйч гэсэн та нар энийг мэдэх үү? Энэ байдал маань Бурхан намайг хэрэглэх үед цаад болдоггүй бөгөөд би хэдийгээр байх ёстой тэр хэмжээндээ хүрээгүй ч гэсэн өмнө нь байснаас хамаагүй дээр болсон. Би урт замыг даван туулсан. Миний өмнө явах замууд минь ч байна. Гэхдээ цаашдаа би хэр хол замыг туулах ёстой вэ гэдэгт анхаарлаа хандуулдаггүй. Зөвхөн тэр хэр хол замыг аль хэдийнэ даван туулчихсан бэ гэдэгт анхаарлаа хандуулж баярлдаг юм. Би өнгөрсөндөө хийсэн зарим нэг зүйлийг буцаад тэр үедээ очиж засан залруулж чадахгүйгээс л хойш тэрэндээ харамсан готрох байдлаар муу сүнсэнд өөрийн үнэтэй цагаа дахин гарцдаггүй. Яагаад гэвэл Есүс тэрнийг өөрийн цусаараа төлчихсөн. Та нарт нэг зүйлийг хэлье. Таны гэм нүгэл зүгээр л бүрхэгдсэн биш, танаас бүр мөсөн зайлуулагдсан. Бурхан тэдгэрийг огт сандгүй. Тэр тэдгэрийг хамгийн баруун зүгээс хамгийн зүүн зүг хүртэл холдуулсан тул өдөр бүрэн шин өдөр бөгөөд та нар шив шинхэн эхлэлийг авч болно.
Би та нарт дахиад нэг удаа хэлэхэд хүсэж байна. Хэрвээ муу сүнс таныг өөрт чинь дургүй болгож чадах юм бол тэр таны амьдралын тэмцэлд таныг аль хэдийнэ ялчихсан гэсэн үг. Бурхан Аав минь биднийг Христ дотор хэрхэн хардаг шиг. Та ч гэсэн өөрийгөө тийхүү харж сур. Та бол сонгогдсон. Та үнцэнтэй. Тэр танд хайртай. Тэр танд бэлэг авьяас өгсөн. Та бол үнэхээр агуу гайхамшигтай нэгэн гэдгээр та өөрийгөө харж сурах хэрэгтэй. Амар тайван таны тайван бус байдлыг намдаана. Амар тайван хизээж таныг орхихгүй. Амар тайван амьдралдаа сэтгэл хангалуун байхад тань туслана. Амар тайван танд хүчийг өгнө. Та ийм амар тайвныг авах боломжтой. Бурхан гайхамшигтай амар тайвнаар таныг дүүргэх болно. Бурханы бэлэг болох тэрнийг хүлээн ав. Таны амьдралыг үнэхээр өөрчилж эхлэх болно. Бид Жойс Майерийн амар тайван номыг танд бэлгэлж байгаадаа баяртай байна. Өөртөө боломжтой бүхэл хэлбэрээр бидэнтэй холбогдорой. Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.